Эдгээрт манай төрийн бодлого гаргадаг энэ тогтолцоо маань эрх мэдлийн хуваарилт маань, хариуцлагын хуваарилт маань болохгүй байна гэдэг ийм том нэг шиг том шалтгаан байна. Хоёр дахь нь ерөөсөө шүүх засаглал олон түмний дунд, судлаачдын дунд нэр хүнд нь унлаа. Ийм хоёр том, энэ бол хамгийн хоёр том гол шалтгаан. Энээс болж бид нар энэ үндсэн хуульдаа нэмэлт өөрчлөлтүүд хийсэн. Яг хоёр дэх нь шалтгаан байсан л да. Тогтолцоотой холбоотой би юм хэллээ. Ингээд шүүхийн тухай ямар өөрчлөлтүүд орсон бэхээр, нэгдүгээр том өөрчлөлт нь үндсэндээ урд нь нэг хүнээс шалтгаалдаг байсан салбарыг олон хүнээс хамтын шийдвэр гаргадаг байгууллагуудаас шалтгаалж сонгодог, шилдэг, томилдог ийм тогтолц руу орж байгаа. За, хоёр дахь том зорилго бол энэ улс төрийн зорилгоор шүүгчдийг бүх шатанд завхруулж ирсэн. Шүүгчд өөрснөө энэ лүү гүйж орох гэхээсээ илүү улс төрчид энэ шүүгчдийг энэ лүү татаж оруулж, ялангуяа дээд шатандаас чичсэн хүмүүсийг оруулж, эннээс болж ард түмний дунд, нийгмийн дунд, судлаачдын дунд энэ шүүхийн нэр хүнд унсан байсан. Энэ зүйлүүдийг арилгая гэж бид энэ өөрчлөлтүүдийг хийсэн юм аа. Ер нь жилдээ бол манайд нэг давхарцсан тоогоор 60-80 мянган хэрэг бүх шатны шүүхээр шийдэгддэг юм байна. За, энэний дийлэнх нь иргэний хэрэг. За, иргэний хэрэг дотор дийлэнх нь энд эдийн засаг, хөрөнгө мөнгө, зах зээлийн харилцаатай холбоотой энэ хэрэг нийгмийн тэр хэрэгүүдийн дийлэнх нь эзэлж явсан юм байл. Гэхдээ л энэнд энэ улс төрчдийн гар дүрдгээс болоод шүүхийг бүр нэр хүндийн үнэхээр унгаж ирсэн. Хамгийн том жишээ, би одоо энэ алч хуудлын дэд хорооны даргаар ажилтгий. За, 20-ны сонгуулийн үед болсон ажлыг хэлж явах. Улаан цайм цаасан дээр, цагаан цаасан дээр хараар бичсэн хоёр хуулийн маш тодорхой ойлгомжтой заалтыг зөрчөөл тухайн үед их хурлын гишүүн байсан хүн, тухайн үед нэр дэвшээд эрх нь хамгаалагдсан байсан хүнийг баривчлал шорон тэгэл шийтгэл ингээл явсан. Шүүхийн завхарлын ер нь дээд цаг нь баг эндээ хүрчээж илүү их тод болсон баг. Тэгэхээр энэ улс төрөөс ангид байх гэдэг шалтгаан бол маш том зорилт байсан шүү гэдгийг одоо нэр дэвшиж байгаа улсууд анхаарах хэрэгтэй. Сонноос одоо энэ дотор улс төрийн намын гишүүн аль нэг үед байсан юм хүмүүс байна уу? Дараа нэг хариулчаарай. За, гурав дахь том шалтгаан та нарын анхаарах нэг зүйл юу гэхээр, ер нь энэ шинэ нийгмийн харилцааны талаар манай шүүгчид, ялангуяа эдийн засгийн, санхүүгийн зах зээлийн харилцааны талаар нийтлэгдээ ерөнхийдөө мэдлэг их дутмаг. Аргачгүй, энэ бол зөвхөн шүүгчдийн чуруу биш, манай нийгэм тэр чигээр байгаа. Эргэж утсан санаа бодолтой хүмүүс ч биш шүү дээ. Хуучин нэг сайхан байж байгаа одоо нэг өөрчлөлт. Тэгэхээр энэ шүүгчдийн дунд эдийн засгийн, зах зээлийн харилцааны, за, санхүү эдийн засгийн холбоотой энэ орчин үеийн мэдлэг, зах зээлийнх нь нийгэм таарсан мэдлэгийг бий болох, төлөвшүүлэх, сурахад бол та нарыг онцгой их сайн анхаарах хэрэгтэй гэж ингэж бодож байна. Тэгээ энэ зүйлүүд дээр та бүхэн маань анхаарч ажиллаарай. Тэгээ эцэст нь хэлэхэд ер нь манад энэ шудраг байх, хуулийг мөрдүүлэхэд хэцүү. Бид олон үе дамжиж уламжил, ёс заншил, шашин, за, сүүлд нь намын, даргын, даалгаврын ямар амьдралаа зохицуулж ирсэн. Одоо хуулийн дагуу амьдруулах гэхээр хувь хүнийхээ бэрхшээл үүдэх гарна. Ялангуяа эмэгтэй хүмүүс бол магадгүй. Би чадлагүй үдгээр нь хэлж байгаа юм шүү дээ. Нэг минутаа нэг мөсөө авчиад байгаа. Ганцаардах үе гарна. Найз нөхдгүй болж магадгүй. Хамаатан саднаа гомдоно. Тэгэхээр энэ зүйлүүдийг бол үнэхээр ард нь гарч чадаж та бүхнийг ажиллаа сэтгэл зүйн бэлтгэлтэй тууштай ажиллахыг хүсэж байна. Одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу бид нар шүүхийн тогтолцоонд ийм том өөрчлөлт оруулаад ингээд та бүхнийг энэ ерөнхий зөвлөлийн сахилгын хорооны гишүүдээр томилох гэж байна. Одоо найтхаас өөр арга бидэнд үлдээгүй. Бид өөрснөөсөө шалтгааллах хэрэгтэй. Бид гэдэг нь одоо улсын хурал хууль тогтоох байгууллага маань процедуруудын зөв болгож өглөө, сонгодог шилдэг аргуудын зөв болгож өглөө, аль болохоор сайн хүмүүсээ ол томилохыг бодлоо. Одоо тэгэл энийг хэрэгжүүлэхэд ингээ олон шалгуур даваад гараад ирсэн та бүхэнд л найтхаас өөр арга бол нэг хэсэгтээ байхгүй. Энийг та нар дотроо их сайн бодож ажиллаарай гэж үсээ бүгдээрээ амжилт хүсье. Тэгээд төрүүч нэг жижигхэн асуултандаа хариулт өгч. Улс төрчдөөс аль болохоор хол болох гэдэг нь. За, намын гишүүнчлийн асуудлыг давтаж тухай харуулли
За, най. Наук чамбин басын жав. Най-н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 ай
юм болсон намын одоо холбоотой төрийн бус байгууллага эсвэл бүртгэлгүй зэрэг одоо альва холбоо зэрэг ямар нэгэн тийм байгууллагад бол гишүүнчлэгээ цэвэр мэрэгжлийнхаа холбоонд харьяалагдаад мэрэгжлийнхаа ажлыг хийдэг практик болж байсан. Тэгээ одоо ч гэсэн тийм ер нь харьяал дээр ерөөсөө байхгүй. Намуу. За 81 алтгам чимэг наранжлуу наатгаж. За өмнө нь бол ямар нэгэн намын одоо гишүүнчлэлтэй байгаагүй мөн одоо байхгүй. Одоогор зөвхөн бол Монголын хуульчтай холбооны бол гишүүнчлэлтэй байдаг. 85 эрдэн чимэг, шунцгийн эрдэн чимэг. За энх бол гишүүний асуултанд хариулъя. За намын гишүүн урдынч байгаагүй одоо ч байхгүй. За онон чимэг 80 тодор ажиллаа. За эрдэн чимэг 83 байна тэ 83. За энх бол гишүүний асуултанд хариулъя. Намын гишүүнчлэл бол байхгүй улс төрөөс ангид. А мэрэгжлийн холбоо бол хуульчдын холбооны гишүүн, оюуны өмчийн итгэмжлэгсэн төлөөлөгчдийн холбооны тэргүүнээр ажилладаг. Баярлалаа. Тэ 84 мөнгөн цэцэг, Нямсрангийн мөнгөн цэцэг. За миний хувьд аль нэг намын гишүүнчлэл байгаагүй. А 2008 оноос төрийн албанд ажиллаж байгаа. А аль нэг намын гишүүнчлэл байгаагүй байх, одоо ч байхгүй байгаа. За асуултанд тодорхой хариулцлаа. За одоо өрхөн гүшүүн Санхүүгийн Ганбаатар асуулт асууж үг хэлнэ. За үг хэлье. Ерөнхийдөө энэ хуулийг анх